За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, санхүү эдийн засгийн их сургууль болон Төрийн банкны хамтарсан бизнес, жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулсан цуврал сургалтын маань дараагийн сэдэв болох өртгийн менежмент сэдэв эхлэхэд бэлэн боллоо. За, энэ сэдвийг санхүү эдийн засгийн их сургуулийн хөтөлбөрийн инновацийн төвийн ахлах багш Аян цэцэг миний би та бүхэнд хүргэх болно. За, миний судалгаа болон төслийн чиглэл бол санхүүгийн бүртгэл, тайлагнал, удирдлагын бүртгэл гэсэн чиглэлээр сургалт болон судалгааны ажил хийдэг байгаа. За, энэ сэдвийн хүрээнд бид удирдлагын бүртгэл болон санхүүгийн бүртгэлийн ялгаа, за, дараа нь удирдлагын бүртгэлийн зорилго, үндсэн бүрэлдэхүүн хэсгүүд, за, тэгээд удирдлагын бүртгэлийн үндсэн суурь одоо ойлголт болох өртгийн ангилал болон өртгийн хамаарлын шинжилгээ гэсэн ийм сэдвүүдийг өнөөдрийн хичээлээр үзэж судалнаа. За, хамгийн эхний хэсэг маань удирдлагын бүртгэл болон санхүүгийн бүртгэлийн ялгаа гэсэн. За, ийм ойлголт байгаа. Санхүүгийн бүртгэлийн хувьд бол зорилго нь бол байгууллагын тодорхой хугацааны гүйцэтгэл, санхүүгийн нөхцөл байдлыг харуулах зорилготой бол удирдлагын бүртгэлийн мэдээллийн хувьд бол байгууллагын үйл ажиллагааг бүртгэх, төлөвлөх, хянах, шийдвэр гаргах, гүйцэтгэлийг үнэлэхэд туслах гэсэн ийм зорилгоор мэдээллийг боловсруулдаг гэсэн үг. Эдгээр мэдээллийг одоо бүртгэх үндслэл нь бол санхүүгийн бүртгэлийг бол хуулийн дагуу санхүүгийн бүртгэл буюу санхүүгийн тайлангуудыг гэсэн үг, тийм ээ. Хуулийн дагуу заавал бэлтгэх ёстой байдаг. Харин удирдлагын бүртгэлийн хувьд бол ямар нэгэн хуулийн одоо заавал шаардлагын улмаас удирдлагын тайланг бол бэлтгэдэггүй. Компани өөрийнхөө дотоод одоо шийдвэр гаргалтанд ашиглах зорилгоор мэдээллийг боловсруулж бэлтгэдэг гэсэн үг. За, эдгээр хоёр бүртгэлийн хувьд бол хэрэглэгч нь хэн байх вэ гэхлээр санхүүгийн бүртгэл буюу санхүүгийн одоо тайлангуудыг бол гадаад мэдээлэл хэрэглэгчид буюу хувьцаа эзэмшигчид болон бусад сонирхсан талууд бол санхүүгийн тайланглалын мэдээллийг хэрэглэдэг. Удирдлагын бүртгэлийн хувьд бол түрүүнд дурдсанчлан байгууллагын удирдлагууд дотоод буюу өөрсдийнхөө үйл ажиллагаатай холбоотой шийдвэр гаргах гээд удирдлагын бүртгэлийн мэдээллийг ашигладаг гэсэн үг. За, тайлангийн хэлбэрийн хувьд бол санхүүгийн бүртгэлийг бид нар Нягтлан мод бүртгэлийн тухай хуульд заасны дагуу санхүүгийн тайланглалын олон улсын стандарт, жижиг дунд аж ахуйн нэгжийн байгууллагын санхүүгийн тайланглалын олон улсын стандарт, эсвэл улсын секторын нягтлан мод бүртгэлийн олон улсын стандарт гэсэн эдгээр стандартын одоо байгууллага өөртөө тохирохыг нь авч хэрэглэдэг. За, харин удирдлагын бүртгэлийн хувьд бол ямар нэгэн стандарт эсвэл одоо заасан формат бол байхгүй. Тухайн байгууллага өөрийнхөө онцлог болон удирдлагын ямар шийдвэр гаргалт хийж байгаа вэ гэдэгтэйгээ хамааруулаад формат буюу хэлбэрийг ашигладаг гэсэн үг. За, хамрах мэдээллийн хүрээний хувьд бол, за, санхүүгийн бүртгэлийн мэдээлэл нь бол байгууллагын орлого зардлыг бүхэлд нь хамаардаг бол удирдлагын бүртгэлийн мэдээлэл нь тухайн гаргах гээд байгаа шийдвэр, ямар асуудлыг шийдвэрлэх гээд байгаа те тухайн үйл ажиллагаатай холбоотой байгууллагын мэдээллийн бол тодорхой хэсгийг хамаарч байдаг гэсэн үг. За, тэгэхээр жишээ нь одоо бид нар байгууллагынхаа ямар нэгэн салбар нэгжийг те хаах хэсэг алдагдaltaй ажиллаад хаах хэсэг шийдвэр гаргаж байгаа бол байгууллагын хамарсан бүх орлого зардлын мэдээлэл биш, тухайн салбартай холбоотой санхүүгийн орлого зардал болон санхүүгийн гүйцэтгэлтэй холбоотой мэдээллүүдийг бид нар шийдвэр гаргалтандаа шинжилгээ хийж шийдвэр гаргахтаа ашиглана гэсэн үг. За, санхүүгийн болон удирдлагын бүртгэлд толиулсан мэдээллүүдийг бид нар хэмжих нэгжийн хувьд бол санхүүгийн бүртгэлийн хувьд бол аливаа мэдээллийг бид нар мөнгөн дүнгээр илэрхийлдэг. За, харин удирдлагын бүртгэлийн хувьд бол гаргаж байгаа шийдвэр гаргалтаас хамаарат тоо хэмжээ, килограмм, цаг хугацаач гэдэг юм уу те иймэрхүү байдлаар мөнгөн бус нэгжүүдээр илэрхийлдэг байгаа. За, мэдээллийн хамрах хугацааны хувьд бол санхүүгийн бүртгэлийн мэдээлэл нь ихэвчлэн өнгөрсөн үйл явдлын мэдээллийг бид нар бүртгэж нэгтгэж санхүүгийн тайлан болгож толиулдаг бол удирдлагын бүртгэлийн хувьд бол өнгөрсөн үйл явдлыг бүртгэх, мөн ирээдүйн төлөвлөлт хийх гэсэн ийм зорилгоор л мэдээллүүдийг ашигладаг гэсэн үг. Хичээлийн маань дараагийн хэсэг бол удирдлагын бүртгэлийн зорилго, үндсэн бүрэлдэхүүн үүсгүүд гэдэг сэдэвтэй байна. За, өмнө дурдсан удирдлагын бүртгэлийн зорилго нь бол байгууллагын дотоод одоо шийдвэр гаргалтанд хамааралтай мэдээлэл буюу өртөг тооцоох, төлөвлөх, хянах, шийдвэр гаргах, гүйцэтгэлийг үнэлэх гэсэн ийм зорилгоудтай байдаг. За, тэгэхээр эдгээр зорилгоудын хувьд бид нар тус бүрт нь ямар одоо үйл ажиллагаануудыг хамруулдаг вэ гэдгийг дэлгэрүүлж авч үзье. За, тэгэхээр өртгийг ангилаад бид нар өртөг тооцох гэдэг хэсэгт бол өртгөө ангилснаар үзүүлж байгаа бүтээгдэхүүн бол үйлчлэгээнийхээ өртгийг тооцдог. Цаашаа бид нар төлөвлөх буюу, за, байгууллага дунд болон урт хугацааны зорилгоо тодорхойлоод тэрийгэ мөнгөн тухайн зорилгодоо хүрэхийн тулд хийх ёстой үйл ажиллагаануудаа мөнгөн дүнгээр илэрхийлснийг нэг ёсондоо төсөв гэж ойлгож байна гэсэн үг. За, дараа нь хянах гэдэг одоо хэсэгт бол төлөвлөгөөгөө бид нар боловсруулсан байгаа бол тухайн төлөвлөгөөгөө дагаж байгаа хэсгийг хянах, мөн тодорхой хугацааны дараа төлөвлөсөн хугацааны маань гүйцэтгэл, бодит гүйцэтгэл гараад ирэхээр гүйцэтгэлээ төлөвлөгөө болон төсөвтэйгөө харьцуулаад хэлбэлзлийг нь тодорхойлоод, за, тэгээ яагаад ийм хэлбэлзэл үүссэн бэ гэдэг шалтгаануудыг илрүүлэх гэдэг ойлголтууд бол энэ хянах гэдэг зорилгын хувьд хийгддэг гэсэн үг. За, удирдлагын бүртгэлийн маань дараагийн зорилго бол шийдвэр гаргалтанд ашиглах байгаа. За, тэгэхээр байгууллага мэдээж үйл ажиллагааныхаа явцад маш олон том болон жижиг шийдвэр гаргалтуудыг хийж идэг. Тэгэхээр эдгээр шийдвэр гаргалтын жишээ нь бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд ашиглаж байгаа түүхий эд материалаас солих уу? За, эсвэл бүр шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэх үү? Эсвэл санхүүжилт хэрхэн босгох вэ гэдэг юм уу те. За, эсвэл одоо тоног төхөөрөмжөөр шинжлэх шаардлагатай бол шинэ тоног төхөөрөмжийг түрээслэх үү, эсвэл худалдан авах уу? За, гэх мэтчлэн удирдлагын шийдвэр гаргалт бол маш олон янзын тухайн одоо орчин нөхцлөөсөө шалтгаалаад маш олон янзын шийдвэр гаргалтыг хийж байдаг. За, удирдлагын бүртгэлийн дараагийн зорилго нь бол гүйцэтгэлийг үнэлэх байгаа. За, тэгэхээр хэний гүйцэтгэлийг үнэлэх гээд байна вэ гэд гүйцэтгэлийнхаа төвшинг ярих юм бол удирдах ажилчдын гүйцэтгэлийг үнэлэх, мөн салбар нэгжийг үнэлэх гэсэн гүйцэтгэлийн төвшингүүд байж болно гэсэн үг. За, сэдвийнхаа дараагийн хэсэгт бид удирдлагын бүртгэлийн үндсэн суурь зарчим болох бүтээгдэхүүн үйлчилгээний өртөг тооцоох, цаашаагаа төлөвлөх, хянах, шийдвэр гаргах, гүйцэтгэлийг үнэлэх гэсэн энэ одоо зорилгоодын суурь зарчим болох өртгийг хэрхэн ангилах вэ гэдэг талаар авч үзнэ. За, тэгэхээр өртгийг ангилахдаа бид нар хэд хэдэн шин чанараас нь хамааруулаад ангилдаг. За, нэгдүгээрт бол чиг үүргээр нь гэж байгаа. За, үйлдвэрлэлийн байгууллагын хувьд бол өртгийг ангилахдаа тухайн өртөг маань одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэлтэй хамааралтай юу, хамааралгүй юу гэдгээс нь хамааруулаад бүтээгдэхүүн үйлдвэрлэлтэй хамааралтай гарч байгаа өртгийг бол бид нар үйлдвэрлэлийн өртөг, бүтээгдэхүүн үйлчилгээтэй хамааралгүй хэсгийг бол бид нар үйл ажиллагааны өртөг гэж ангилдаг байгаа. За, ингэж ангилаад цааш нь бид нар бүтээгдэхүүн үйлдвэрлэлтэй хамааралтай өртгийг бүтээгдэхүүнд шингэж байгаа байдлаар нь шууд болон шууд бус гэж ангилдаг. За, тэгэхээр энэ дээр бол үйлдвэрлэлийн бүх зардал маань бүтээгдэхүүнд одоо шингэх боловч шууд шингэх боломжгүй зардлууд бас байдаг. Тэгэхээр за, дараагийн ангилал маань зардлын зүйлээс нь хамааруулаад бид нар зардлыг, үйлдвэрлэлийн зардлыг бол материал, хөдөлмөр, бусад зардал гэж ангилдаг. За, тэгэхээр өмнөх ангилалтайгаа хамааруулаад авч үзэх юм бол тухайн одоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний маань үндсэн одоо түүхий эд материалыг бол бид нар шууд материал гэж үздэг. Тухайн бүтээгдэхүүнийг гардаж хийж байгаа ажилтны цалингийн зардлыг бол бид нар шууд хөдөлмөр буюу за эдгээр хоёр зардлыг бол бид нар бүтээгдэхүүнд шууд шингээх зардлууд гэж үздэг гэсэн үг. За, тэгэхээр мэдээж бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд үндсэн түүхий эд материал, яг тухайн бүтээгдэхүүнийг гардаж хийж байгаа ажилтнаас гадна өөр одоо туслах түүхий эд материалууд те, хангамжийн материалууд, за мөн одоо дэмжин туслах одоо нэгжүүдийн хөдөлмөрч гэдэг юм уу те, иймэрхүү зардлууд, дээрэс нь цахилгаан, илэгдэл, дулаан гэх мэтчлэн маш олон зардлууд гарч идэг. Тэгэхээр тухайн бүтээгдэхүүнд шууд шингээхгүйгээр үйлдвэрлэлийн нэмэгдэл зардал гэдэг дансанд хуримтлуулж агаад дараа нь нийт дүнгээр нь бүтээгдэхүүндээ одоо бүтээгдэхүүнийхаа тоонд хуваах байдлаар шингээдэг гэсэн үг. За, харин үйлдвэрлэлийн бус буюу үйл ажиллагааны зардлыг бол бид нар дотор нь борлуулалт болон удирдлагын зардал гэж ангилж болно. За, мэдээж энэ за саяны одоо тоо хэмжээнээс хамааруулаад хувьсах тогтмол холимог гэж ангилсан зардлуудаа одоо бид нар график дээр харуулах юм бол за, энэ зардлууд маань нөгөө бүтээгдэхүүний тооноос хамаарат те хувьсаад байгаа учраас бид нар хэвтэй тэнхлэгт Q буюу бүтээгдэхүүний тоог, босоо тэнхлэгт бол C буюу cost буюу зардлыг авч үзэж байна гэсэн үг. За, бид нар нэг талх үйлдвэрлэхэд 500 төгрөгийн гурил ашигладаг гэж үзье. Хэрвээ 100 талх үйлдвэрлэх юм бол талх болгондоо бид нар нөгөө орц нормын дагуу буюу 500 төгрөгийнхөө гурилыг хийх ёстой учраас 100 талх үйлдвэрлэх юм бол 100 гүрчин 500 буюу нийт одоо гурил гэдэг түүхий эд материалын маань зардал 50 мянган төгрөгийн зардал гарах нэ гэсэн үг. Тэгэхээр ингээд тоо хэмжээнээс хамаарат хувьсж байгаа одоо ийм зардлыг бол бид нар variable cost буюу хувьсах зардал гэж нэрлэдэг гэсэн үг. За, харин зарим зардлын хувьд бол тоо хэмжээнээс хамааралгүйгээр нийт дүнгээрээ тогтмол гарч идэг. Доошогоо тоо хэмжээтэйгээ хамааруулаад авч үзэх юм бол энэ зардал маань тоо хэмжээтэйгээ параллел шулуун буюу нэг осондоо хэдэн ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэж байсан ч нийт одоо зардлын маань хэмжээ 2 сая гэдэг тогтмол дүнгээр гараад байна гэсэн үг. За, тэгэхээр ийм зардлыг одоо бид нар тогтмол зардал буюу энэ зардлын одоо сонгодог жишээ нь юу байж болох вэ гэхээр түрээсийн зардал байж болно гэсэн үг. За, дараагийн зардлын одоо хэсэг маань энэ морьгоор харуулсан байна. За, энэ зардал маань болохоор одоо нэг бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд те. За, энд бас бүгдээрээ нэг анхаарах зүйл нь энэ зардал маань тэгээс эхлэхгүй байгаа. Өөрөөр хэлбэл тодорхой хэмжээний тогтмол дүнтэй байгаад байна гэсэн. Бид нар бүтээгдэхүүн үйлдвэрлээгүй байсан ч тухайн зардлын зүйл маань тогтмол дүнтэйгээр гарч идэг. За, харин бүтээгдэхүүн үйлдвэрлээд эхлэх юм бол энэ зардал маань яаж юм гэхээр нэмэгдэж байна. Гэхдээ нөгөө хувьсах зардалтай харьцуулахад яг одоо шугаман бүтээгдэхүүний тооноос шугаман хамааралтай бус байгаад байна гэсэн үг. Тэгэхээр Ийм зардлыг бол бид нар хагас хувьсах буюу нэгэсэндээ холимог зардал гэдэг байна гэсэн үг. Тэгэхээр энэ зардлыг бид нар хувьсах болон тогтмол хэсэг нь ямар байгаа юм бэ гэдгийг ангиж болно гэж үздэг. За, тэгэхээр энэ зардлын жишээ маань бол цахилгааны зардал маань хагас хувьсах буюу холимог зардлын жишээ байна гэсэн үг. За, тэгэхээр бид нар, за, сая бид нар бүтээгдэхүүн үйлчилгээний одоо өртгийг тооцохтой холбоотойгоор зардлыг ангилсан. За, мөн шийдвэр гаргалттай уялдуулаад, гүйцэтгэлийг үнэлэхтэй уялдуулаад зардлыг, өртгийг одоо хэрхэн ангилж болох вэ гэдгийг энд харуулсан байна. За, удирдлагын гаргаж байгаа шийдвэр гаргалттай уялдуулаад зардлыг тухайн шийдвэр гаргалттай хамааралтай болон хамааралгүй гэж ангилдаг. За, харин гүйцэтгэлийг үнэлэхтэй уялдуулаад бид нар зардлыг хянагдах болон үл хянагдах зардал гэж ангилдаг. За, тэгэхээр өөрөөр хэлбэл тухайн удирдлагын түвшинд маань, те, тухайн удирдлагын одоо хариуцж байгаа шийдвэр гаргалтын түвшинд тухайн зардлыг, одоо өртгийг хянаж чадах уу, үгүй юу гэдгээс шалтгаалаад зардлыг ингэж ангилж байна гэсэн үг. За, ингээд бид холимог зардлаа хувьсах болон тогтмол хэсэгт ангилснаар цаашаага ямар шийдвэр гаргалтуудад ашиглах боломжтой болж байна вэ гэхлээр бүтээгдэхүүн үйлчилгээнийхээ өртгийг тооцох, за, төсөв бэлтгэх, бэлтгэсэн төсөв болон гүйцэтгэлээ харьцуулаад хяналт хийх, за, шинжилгээ хийх, шийдвэр гаргалтанд ашиглах, гүйцэтгэлийн үнэлгээ хийх гэх мэтчлэн одоо зорилгоудаар цаашаад ашиглаж болно гэсэн үг. За, ингээд өнөөдрийн өртгийн менежмент хичээл маань дуусч байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.